Монголын ард түмний нүдчих дуу хоолой болсон энэ залуудаас хүмүүс санаа зовж байгаа. Тэгэхээр мөнх эрдний хувьд бол ялан одоо хугацааныхаа 50% биеэр эдэлсэн учраас магадлан тэнсэн суллагдах юм одоо цаг хугацааны хувьд бол боломжтой болсон байгаа хэдий ч зүй бус сахилгын шийтгэл ногдуулснаас болоод өнөөдөр тэр магадланд орч чадаагүй юм байдлаа. За тэгэхээр тэр нь ямар сахилгын шийтгэл юм бэ? Мөнх эрдний зүүн хараа буюу одоо Сэлэн аймгийн Мандал сумдах 413 дугаар 20 ангид одоо байхад нь цахим ард ирэхэнтэйгээ эргэлттийн хүмүүстэй цахим уулзалт хийх ийм одоо цахим уулзалтын журмыг журмын дагуу одоо цахим уулзалт одоо хийжсэн байгаа юм. А тэгэд энэ уулзалтын үеэр цахим уулзалт хийх журам дотроо 5-1 гэдэг нэг юм залттай. Тэрний үеийг хэр цахим уулзалтын яг бичлэгийн одоо сан үүсгэн хадгалж болно гэдэг. Тэгэ энэний дагуу гэр бүлийнхэн хүмүүстэй уулзж байгаа уулзалтын бичлэг хийгээд юм. Сан үүсгэн. Тэгэ үүнийг эсэргүүцээд би өөрөө бол ял эдэлж байгаа юм хамаагүй ээ. Ирэх асуусан. Яхалаар манай гэр бүлийн хүн ихнэр ах дүү энэ хүмүүсийн одоо яриаг нь бичиж авч байгаа юм бэ гэдэг ийм зүйлийг бол одоо ярьсан ба. А гэтэл үүнийг нь мушгаад Албан хаагчийн хууль ёсны шаардлагыг биелүүлээгүй гэдэг ийм байдлаар сахилгын шийтгэл оногдлоо. А гэтэл энэ цахим уулзалт хийх журмын 5-1 гэдэг энэ одоо бичлэг хийж болно гэдэг заалт нь Олон улсын Гэрээ конвенц хүний эрхийг одоо зөрчсөн дордуулсан ийм заалт байна гэдэг үндсэллээр энэ журам шинжлэхдэн батлагдах үед яг энэ 5-1 гэдэг заалт нь хасагдсан. Тэгэхээр одоо байхгүй болсон гэсэн. Тэгэхээр одоо өнөөдөр хүчин төгөлдөр бус ийм тэр нь өөрөө олон улсын гэрэг конвенц зөрчсөн ийм заалтын дагуу сахилгын шийтгэл хүлээчэд байж байгаа ийм нөхцөл байдалтай байгаад. За цахим уулзалт гэдэг нь бол одоо ийм байдлаар явагдсан юм шиг байна. За нийгмийн ажилтнаа байдаг. Одоо тухайн 20 ангийн. Тэгэхээр одоо нөө ял эдэлж байгаа хүмүүс маань ар гэрийнхэнтэйгээ юм хүмүүстэй цахимаар уулзах үед бол тэр хүмүүс мэдээж төхөөрөмжөнд хүрэхгүй. За цагийн хязгаарлалтын үед бол 3 хүртэлх цаг уулзах одоо уулзах болно гэсэн байт юм билээ. Гэхдээ 413 дугаар 20 ангид байх үед нь 30 минутаас илүү уулзуулдаггүй байсан гэсэн. За хэрвээ Цахим уулзалт хийж байгаа одоо хүмүүс маань ямар нэгэн зөрчил гаргавал тухайн уулзалтыг зогсооно. Тэр уулзалтыг зөвхөн байгуулж байгаа 20 ангийн хариуцсан зогсооно. А ийм одоо зөрчилтэй. А түүнээс биш ямар нэгэн зөрчил гаргавал одоо гаргасан гэж үзье л та. Ямар нэгэн зөрчил гаргасан бол бүр сахилгын шийтгэл оногдуулна гэдэг зүйл бол байхгүй. Тухайн уулзалтыг зогсооно. Яг тэр уулзалт хийж байгаа хоригдлын маань бол өөрөө зүгээр ингээд одоо биеэр байж ямар ч одоо тэнд гар хүрэх боломжгүй. Дэлгэцээр одоо хүмүүстэйгээ уулзаал ярьж байгаа юм хөтлөв байхгүй. Тэгэл ийм байхад сахилгын шийтгэл бүр ингэж хүчээр оноос. А тэр нь ягаад одоо ингэж манай ар гэрийнхэнтэй хийж байгаа уулзалтын яриг бичээд байгаа юм бэ? Миний яриг бичиж болно. Манай эхнэрийн яриг яагаад бичээд байгаа? Энэ хүн чинь өнөөдөр ял эдлээгүй хүн шүүд. Гэдэг ийм зүйлийг одоо гомдлыг тавихт нь энийг нь сахилгын зөрчил гэдэг. Ингээс сахилгын шийтгэл одоо ногдуулсан ийм асуудал байгаа юм байна гэдгийг дэлгэрүүлж хэлье. Тэгээ та бүхэн бас өөр мэдээлэл бас сонсч ирсэн. Тэр хүүхээр тусгай ажиллагааны газраас одоо явуулсан үйл ажиллагаа дээр гих мэд ийм их асуудлууд бол тэр мандал сумдах одоо 20 ангид бол болсон байгаа. За энэ талаар бол холбогдох газрууд нь бас хариуцлага тооцох, шалгах энэ ажиллагааг бол бас явуулж байгаа юм билэ. Тэгэхээр одоо мөнх эрдний маань байдал бол ямар байна гэхээр энэ нэгэнтэй хүчингү болсон цахим уулзалт хийх журмын тэр хасагдсан заалтын дагуу хүлээчихэд байгаа сэтгэлийн шийтгэлийг одоо холбогдох прокурорын тухайн хуулийн дагуу холбогдох байгууллагад нь хүсэлт гаргаж хүчингүй болгох ийм одоо зүйлийг өнгөлөгч болон дарга гэрийнх нь бол хийгээд ингээд эхэлсэн ийм явж байгаа. Тэгэхээр нөхцөлэл бол ийм байна. Тэгээд ер нь өнөөдөр одоо үзэл бодлоо илэрхийлсэн тэмцсэн энэ хүмүүс маань ямар нэгэн шалтгаанаар өнөөдөр ингэж торны цаан сууж байгаа энэ нөхцөлэл бол маш дүгнэлт байна. Одоо зарим залуучууд та бүхэн бас мэдж байгаа. Нөө дабл стандарт, дабл стандартын эсрэг залуучууд өнөөдөр хүртэл цахим гавтай бас ял эдлээд ингэ явж байгаа. А мөн одоо энэ ял эдлж байгаа хүмүүсийн нөхцөл байдал, за тэдэнд одоо хандж байгаа энэ хандлага, хүний эрхийг дордуулсан зөрчил гаргасан энэ байдлууд бол бас байсаар байна гэдэг нь бидний санааг зовоож байгаа маа. Тийм ч учраас ардчилсан намын зүгээс за хүний эрхийн үндэсний комисс мөн одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар за одоо мөн одоо энэ ял эдлж байгаа хүмүүс ар гэрийнхэн өнгөлөгчтэй хамтарч ажиллаж цаашид одоо сая манай дэд дараа Баялмаагийн хэлсэн энэ асуудлуудаар зас сайжруулах талаар бол бас цаашд болно гэж ажиллаж явах болно гэдгийг бас мэдгэтмээр байна.